улсын хурлын дарга эрхэм гишүүдээ төрийн албаны тухай хуулийн 68 дугаар зүйлийн 68-2 72 дугаар зүйлийн 72-2 дахь хэсгийг үндэслэн төрийн албан хаагчийн төлөөллийг сонгон шалгаруулах комиссар сонгон шалгаруулсан цэнд даваагийн амар төгсийг төрийн албаны зүйлийн орон тооны гишүүнээр томилуулах сандар үүснийг төрийн байгуултын байнгын хороо 2021 оны 12 дугаар сарын 30-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Төрийн байгуултын байнгын хорооны 2018 оны 12 дугаар сарын 25-ны 10 дугаар тогтоолоор батлсан төрийн албан хаагчийн төлөөллийг сонгон шалгаруулах журмын 2 дахь заалтад төрийн албан хаагчийн төлөөлөлд нэр дэвшигч нь төрийн жинхэнэ албан тушаал 15-аас доошгүй жил ажилласан, үүнээс эрхэлсэн төшмөлийн албан тушаал 4-өөс доошгүй жил ажилласан, төрийн удирдлага, эдийн засаг, эрх зүй, боловсролын чиглэлээр мэрэгжсэн, дээд боловсролтой ял шийтгүүлж байгаагүй 45 нас хүрсэн Монгол улсын иргэнийг төрийн албан хаагчийн төлөөллөөс сонгон шалгаруулна гэж заасан. Нэр дэвшиг Цэндаогийн амар төгс нь 1976 онд Улаанбаатар хотод төрсэн. 45 настай, эдийн засагч мэрэгжилтэй, төрийн удирдлага болон бизнесийн удирдлагын магистрийн зэрэгтэй. Төрийн албанд 21 жил, удирдах албан тушаалд 14 жил, эрхэлсэн төшмөлийн албан тушаалд 13, тэргүүн төшмөлийн албан тушаалд 1 жил ажилласан туршлагатай. Цэндаогийн амар төгс хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд хилцээний дарга, газрын орлогч дарга, газрын даргаар ажиллаж байсан бөгөөд одоо төрийн албаны зөвлөлд хилцээний дарга, ажлын албаны дарга албан тушаал хашиж байна. Байнгын хорооны хуралдаанаар дээрх асуудлыг хилцэх үед төрийн албан хаагчийн төлөөллийг сонгон шалгуулах комиссоос сонгон шалгуулсан амар төгсөөс улсын хурлын гишүүн Баатар Бүлэг төрийн албаны тухай хуулийн хэрэгжилт төрийн жинхэнэ албан тушаалд төр орлон гүйцэтгэгчээр шууд томилон ажиллаулж байгаа асуудлын талаар асуулт асууж хариулт авсан болно. Мөн улсын хурлын гишүүн Доктор Сүрэн Инх Болт Мөнх Батнаар нэр дэвшигчдэд хандаж үг хэлж дэмжиж байгаа илэрхийлсэн болно. Нэр дэвшиг Цэндаогийн амар төгсийг төрийн албаны тухай хуульд заасан болзол шаардлагыг хангасан гэж үзэж, байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэнх олонх төрийн албаны зөвлөлийн орон тооны гишүүнээр томилуулах нь зүйтэй гэсэн саналыг дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрийн албаны зөвлөлийн орон тооны гишүүнийг томилох тухай асуудлыг хилдсэн талаарх төрийн байгуултын байнгын хорооны санал дүгнэлтийг хилдсэн шийдвэрлэж, улсын хурлын тогтоолын төслийг баталж өгөхийг тав хүнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.